Газрын газрын үнэлгээг хийх системийг ашиглаж эхэлснээр газрын үнийг хэд хөөрөгддөг мөн зохион байгуулалттайгаар үнийг нь буулгадаг асуудлууд эсэргүүцжээ. Газрын үнэлгээний систем нь газрын зах зээлийн үнийг судалж бүсчлэлээр нь үнийг бодитоор тогтоох ажлыг хийж байна. За ингэснээр иргэд газраа бодитоор үнэлж эсвэл авахар төлөвлөсөн газрынхаа үнийг нь мэдэх боломжийг олгож байгаа юм а. Монгол Улсад газрын харилцаа хөгжихийн хэрээр газрын үнэлгээ чухлаар тавигдж байгаа. За Монгол Улсад газрын суурь үнийг засгийн газраас тогтоодог. За тиймээс засгийн газрыг суурь үнийг бодитоор тогтоох нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор газар зохион байгуулалт геодезийн зурагцсан газраас олон улсад ашигладаг газрын үнэлгээний системийг үйл ажиллагаанд нэвтрүүлжээ. За энэ системээр газрын үнэлгээг тогтоохын тулд газрын зах зээлийн үнийн судалгааг цуглуулж түүн дээр үндэслэн үнэлгээг тогтоод юм байна. За бидний бол 2020 онд яг энэ үнэлгээ хийхэд одоо энэ олон улсад ашиглагддаг энэ бас арга зүй байна л да. Энийг бол масс үнэлгээний арга зүй гэдэг нэрлэж байгаа. Энэ нь болохоор цөөхөн хэдэн газрын үнэ мэдгэж байгаа тохиолдолд бусад бүх газрыг үнэлгээ хийх боломжтой. Ийм арга. Энэ аргыг бид нар одоо яг нэвтрүүлээд ингээд л явж байна. За ер нь бол энэ аргыг илүү одоо энэ програм хангамжтай орчин үеийн одоо програм хангамж техник технологийн тусламжтайгаар аль болох хүнээс хамааралгүйгээр тооцоолол хийх ийм боломжтой болгоод явж байна гэсэн. Газрын үнэлгээ зах зээл гэдэг нь нэрэлт нийлүүлэлтэн дээр үндэслэн тогтоогддог. За тиймээс энэ систем ашиглалтанд орсноор иргэд өөрсдийн газраа хэдийн хэрийн үн хүрхийг e-газар.gov.cg имэйл сайтаас нэвтрэн газрын биржсээр худалдаалагдаж байгаа газрын үнийн мэдээллээс хижил байршлын газрын үнэтэй харьцуулан мэдэх боломжийг ч бүрдүүлжээ. За ингэснээр өмнө нь нийлдэлд явагддаг байсан газрын хууль бус намайгч хэсэгцсэн байна. Хамгийн өндөр байгаа нь бол мэдээж бол яг хотын төв хэсэг бол байж байгаа. А тэгээд дараагар нь бол одоо энэ дид төвд буюу одоо энэ Яармаг тэгээ одоо шинээр одоо сүрчил үүсэж байгаа илүү одоо барилгаж байгаа энэ газруудын бол үн мэдээж өндөр байгаа. А хамгийн хямд хэм бол одоо яг мэдээж хамгийн хотын зах руугаа тэг гэр оролтын хамгийн хотын зах хэсэг рүү чи тийм үү те тэр чиглэл рүү бол дид бүтцээ аслагдсан энэ газар нь бол хямдхан байгаа гэсэн. Хэрвээ би нэг газраа зарах гэдэг за миний газар нэг хэдэн дөрвний үнэтэй байх болоо гэж үзэх юм бол одоо манай и газар цэг имэн гэсэн сайт байгаа. А энэ вебсайтаас бол бас нэг ойролцоо үнийг бол бас харах боломжтой байна. За энэ сонирхолтой 2021 оны 1-р үеэрлийн байдлаар газрын биржийн цахим системд нийслэлийн 1788 газар үйл хөдлөх эд хөрөнгийн үнийн мэдээ бүртгэгдсэн байна. За бүртгэгдсэн газар үйл хөдлөх хөрөнгийн үнийн мэдээнээс гэр бүлийн хэрэгцээний зориулттай 1517, худалдаа үйлчлэгийн зориулттай 95, хөдөө аж ахуйн зориулттай 44, үйлдвэрлэлийн зориулттай 132 үнийн мэдээ тус тус эзэлж байна. За үүнээс сонгоо архан хаан улс дүүргүүдэд газрын эдийн засгийн эргэлт сайн байгаа нь газар нутгийн хувьд өргөжин төлөх нөхцөл нь бусад дүүргүүдээс илүү боломжтой байгаа нь харагдж байна. Зөвхөн